Одоогоор нэг тэр бум орчим төргийг иргэдэд зээл хэлбэрээр олгосон байна. За үүний цаана хэрэгтэй хүндээ хэрэгцээтэй байсан мөнгө нь очисноор иргэдийн амьдралын түвшин дээшилж, ажлын байр шинээр үүсэж байна. Нийтдээ 10 хадгалам зээлийн хоршооны 221 төсөл хөтөлбөрийг санхүүжүүлснээр 451 ажлын байр шинээр буюу хадгалагдаж үлдэж байна. За мөн цоо шинээр 141 ажлын байр бий болсон тата мэдэнэ. Энэ бол ердөө 15 тэрбум төгрөгийн 1 тэрбум орчим төгрөгийн зээлийг иргэдэд олгосны дүнд бий болж байгаа ажлын байрны дүн мэдээ байгаа. Харин нийт 15.2 тэрбум төгрөгийн зээлийг олгож дуусахад 7500 шинээр буюу хуучин ажлын байр хадгалагдаж үлдэх болно. За харин шинээр 2500 хүн ажлын байртай олох урьдчилсан тооцоо мэдээ байна. Нийслэлт маань 152 хороо байгаа. Нэг хороон дунджаарвал 100 сая төгрөг оногдох байх гэсэн үгнээс бол 15.2 тэрбум гэсэн. Тэгэд энэ маань зөвхөн бичил зээл олгохдоо биш, тийм ээ. Тухайн хорооны хөгжлийг хөгжилд бас хувь нэмэр оруулах хэрэгтэй. Бичил бизнесийг эрхлэх хүсэлтэй болон эрхэлж байгаа тэдгэр иргэдэдэл зориулагдсан тийм үйл ажиллагаа юм байгаад байгаа. Бид бичил бизнесийн зээл авсан иргэдийн нэг болох хувцас цахиалгаар ойдог ойдлчин Дэлгэр Гэрэлтэй уулзлаа. Баянгол дүүргийн 12 дугаар хорооны иргэн Дэлгэр Гэрэл өмнө нь ганцаараа нэг машин дээр ойл эскүүрийн үйл ажиллагааг явуулдаг байсан. Бичил бизнесийн зээлд хамрагдаж чадсанаар тэрээр энэ хүү 1500 орчим мянган төгрөгийн үнэтэй машиныг худалдаа авсан байна. Энэ хүү машиныг авснаар та бидэнд харагдж байгаа энэ хүү ноолуурын торгомсог илүү нарийн ойдл шаддаг ийм материалуудыг ашиглан бүтээгдэхүүнээ урлаж эхэлсэн байна. Тэгснээр хамгийн сайхан чанартай гоё тансаг хувцыг үйлдвэрлэж эхэлсэн гэсэн таатай мэдээ байна. Өөрөөсөө гадна 3 хүнийг тэрээр ажилд авч доороо ажилуулж байгаа юм байна. Тэгээд нэг бизнес эрхлэгч зээл авснаар 3 хүн ажилтаа орлоготой болсон байна. Энэ мэдээлэл дантаа анхаарлаа хандуулъя. Одоо л ажлаасаа гараад 3 жил болж байна. А тэгтэл яг ингэж огцом сайхан ингэ тийм ээ боломжтой нөхцөлтэй болж өгдөө тий гэр орны орлого нэмэгдэж одоо нөхрөө халамжлах үр хүүхдээ халамжлах би ч одоо бас нөхөр маань группийн хүн шүү дээ. Тэгэхэр чин группийн хүн чин цалин мөнгөгүй тэгэл ганцхан хүн ажиллаж идэл миний орлого хэд вэ дээ? 2-300 400 мянган төгрөг байсан бол одоо бас нэг юм нэмэгдээд ингээд тараа зээл аваад ирэхэр чин бас юм сайжирч ийн гэсэн үг байхгүй юу? Тоног төхөөрөмж сайн байна, материал сайн болоод ирэхээр тэр гарч байгаа гарц маань сайн, надад орж байгаа орлого маань сайн. Эн чинь бас улстай бид нар хүртэл татвараа төлөх нөхцөл хүртэл бүрдэж шít. Одоо тэрээр энэ 4 сая төгрөгийн зээлээ сар бүрд нь 280 мянган төгрөгөөр төлөх маягаар 2 жилийн дараа төлж дуусгаад дахин зээл авахар талаар төлөвлөж байгаагаа бидэнд хэлсэн. Өөрийнх нь амьдралд өрөгөөж өгсөн бол цаашлаад одоор тэрээр 40 гарсан нэг эмэгтэй болоод шинэхэн сургуулаа төгсөөд ирсэн оюутан гихмээр нийтдээ 3 хүнийг ажилуулж цалинжуулж байгаа. Тэрээр 3 биш 10 хүнийг ажлын байртай болгож бичил бизнесээсээ жижиг дунд бизнес эрхлэгч болох томоохон зорилгыг өмнө тавьсан байна. Амьдралтай залгаж ажилтай хоолтой мөнгөтэй болгоно гэсэн үг. Тэгэхээр би одоо 3 4 хүнийг ингээд ажилтай болгож байна. Энийн дараа 2 жилийн дараа би 10 юм 10-аас дээш хүнийг л ажилтай болгохын төлөө зорж тэмцэж байгаа. Энэ бол нийслэлээс явуулсан маш том зөв зөвтэй бодлого. Энэ одоо миний бодлого биш. Нийслэлээс явуулж байгаа бодлогын маань үр ач гарч ирж байна гэсэн үг байхгүй юу?